улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгчөөс Монгол улсын их хурлын дарга Гомзон Жандарчтарт 2021 оны 5 сарын 6-ны өдөр хориг тавих тухай албан бичиг хүргүүлсэн. Монгол улсын их хурл нь 2021 оны 4 сарын 29-ны өдөр Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийг баталж 2021 оны 4 сарын 29-ны өдөр 4 сарын 30-ны өдөр ерөнхийлөгчийн тамгын газарт ёслон ирүүлсэнтэй танилцлаа. Төрийн дээр нам залгарч төрийн эрх мэдлийг хэрэгжүүлж байгуулах албан тушаалтнуудыг иргэшээ захирч дарамтлан дарангуулах замаар үндсэн хууль зүйлсийг эвдэх, үндэсний юм нэгдлийг задлан бутрахах, бүснүүлэх, үндсэн хуулийн бус аргаар төрийн эрх мэдлийг авах гэсэн нэн зохисгүй мөн уваагүй төлийн ноцтой Монголын ард түмнийг илэрхий басамжилсан мөн доромжилсан үйлдэл үйл ажиллагаа явуулж байгаа нь өдрөөс өдөрт ид болж байна. Энэхүү босромог үйл явдлыг Монгол ардын намын улсын хурлын 62 гишүүн хуульчлан баталгаажуулж Монгол төрийн үнэлэмжийг алдагдуулан Монгол улсын Монгол улсыг дэлхийн нийтийн өмнө гутаан нэн гутамшигтай байгаль байдалд оруулж байгаад мөн харамсаж байна. Монгол ардын намын бодлогоор хууль зүйн дотоод хэргийн яамны сай дээр ажиллаж байсан Дээ одоо ир хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн нарийн бичгийн дараагаар ажиллаж байсан Баясаглан хууль зүйн дотоод хэргийн яамны нэгжийн дараагаар ажиллаж байсан Туулхүү мөн Монгол ардын намын захиалгаар төлөвлөгдсөн Жэ Урдэнд Эрдэнэ болгон Монгол ардын намд удаадараа үйлчилж манах ёстой үндсэн хуулиа илэрхийлж өрчөн хууль зүйн хувьд огт маргаангүй асуудлыг маргаан болгосон Дээс цолгон нараас бүрдсэн үндсэн хуулийн зэцсийн гишүүд мөн Монгол ардын намын бодлогоор хууль зүйн дотоод хэргийн яамны харьяа агентлагийн дараагаар томлогдсон ажиллаж байсан үндсэн хуулийн зэцсийн дарга Чин Батын хууль бус дэмжлэг оролцоотойгоор өнгөрсөн 30 жилийн хугацаанд тохиолдож байгаагүй Монгол улсын иргэний үндсэн эрхийг үндсэн хуулийг баталгааг алдагдуулсан захиалгын шийдвэрийг гаргалаа. Үндсэн хуулийн зэцсийн шийдвэр үндсэн хууль догт нийцэхгүй нэг хүн зориулсан шийдвэр болсон тодорхойлбол Үндсэн хуулийн зэц шийдвэртэй Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 2 дахь хэсгийн зөвхөн нэг удаа сонгоно гэсэн заалт. Мөн энэ хуулийн хүрээнд тус хуулийн 31-р зүйлийн 7 дахь хэсгийг хүчингү болсон тооцсон нь агуулгын хувьд урд өмнө ерөнхийлөгчөд сонгогдсон ажилласан болон ажиллаж байгаа иргэн дахин ерөнхийлөгч нэр дэвшэхгүй байх утгыг илэрхийлж байгаа нэмээн дурдсан байна. Үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтөөр тухайн нэмэлт өөрчлөлт нь хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлсэн 2020 оны 5 сарын 25-ны өдрөөс хойш Монгол улсын ерөнхийлөгчийг 6 жилийн хугацаатаагаар зөвхөн нэг удаа сонгоно гэж шийдвэрлсэн. Гэтэл үндсэн хуулийн зэц зөвхөн нэг удаа сонгоно гэсэн дөрвөн үг өнгөрсөн 30 жилийн хугацаанд эргэж үйлчлэх ёстой хууль зүйн ямар ч онол номдолд нийцэхгүй. Монгол ардын намын захиалсан шийдвэрийг ичгүүгээр гаргасан бөгөөд энэ нь үндсэн хууль болон түүнд орсон нэмэлт өөрчлөлтийг илэрхийлж зөрчин гажуудуулж 2017 онд Монгол улсын ерөнхийлөгчөд сонгогдсон ажиллаж байгаа Халтмаагийн Баттулга гэдэг хүн 4 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа сонгогдно гэсэн нэг хүн зориулсан гажуул гаргах цаашид ийм коммунист байдлаар хүний эрх хэрэгжлийг хааж хязгаарлаж болох нөхцөлийг бүрдүүлж өгсөн жишг тогтоож өглөө. Монгол ардын намын их хурлын гишүүд та бүхэн намын даргаийн үүрэг даалгавар бүрэн биелүүлж шаардлага зорилгыг гүйцэтгүүлсэн. Одоо Монгол улсын тусгаар тогтнол иргэдийн эрх хэрэгжүүлэлтийг батлан хамгаалж байдаг үндсэн хуулийг үндсэн хуульч осыг эвдэн бүснүүлэх үйл ажиллагаагаа нэн даруй зогсоохыг шаардаж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 81-р зүйлийн 1-д Монгол улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуулийн санал авах өдрөөс өмнөх 1 жилийн хугацаанд Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль батлах түүнд нэмэлт өөрчлөлт оруулахыг хориглоно гэж заасан байдаг. Тиймээс Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын төрийн тэргүүний хувьд улсын хурлаас хуулаа мөрдөж сахин биелүүлэхийг шаардаж бүрэн эрхийн хүрээнд мөн энэхүү оргийг тавьж байна. Монгол улсын ерөнхийлөгч сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн 1-р зүйлд Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 5-р зүйлийн 5-4 хэсгийг ерөнхийлөгчөөр сонгогдсон ажиллаагүй Монгол улсын уугуул иргэн зөвхөн нэг удаа ерөнхийлөгчөөр сонгогдох эрхтэй хэмээн өөрчлөлт найруулж хуульчлан нэг удаагийн шинжтэй. Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийн арчсан ёс шударга ёс эрх чөлөө тэгш байдал үндэсний юм нэгдлийг хангах хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 16 дугаар зүйлийн 9-ийн төрийн байгууллагыг сонгох эрхтэй сонгох эрхийг 18 наснаас эхэлнэ. 19-р зүйлийн 1-р хэсгийн төрөөс хүний эрх чөлөөг хангахуйц эдийн засаг нийгэм хууль зүйн болон бус баталгааг бүрдүүлэх хүний эрх чөлөөг зөрчигдөө тэмцэх хүндэгдсэн эрхийг сэргээн идэлүүлэх үүргийг иргэнийх өмнө хариуцна. 30 дугаар зүйлийн 2-р хэсгийн ерөнхийлөгчөд 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доош хүжил эх орондоо байнга оршин суусан Монгол улсын уугуул иргэнийг 6 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа сонгоно. 70 дугаар зүйлийн 1-р хэсгийн үндсэн хууль, зарлиг, төрийн байгууллагын бусад шийдвэр, нийт байгууллага, иргэний үйл ажиллагаа бүрнээ нийцсэн байвал зохино.
гэсэнд нийцэхгүй хууль тогтоомжийн тухай хуулийн 29-р зүйлийн зүйл заасан хууль тогтоомж нь Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын олон улсын гэрээнд нийцсэн бусад хууль. Үндэсний аюулгүй байдлын үйлс баримтаа баримтлалд ойлцсон байх хэм хэмжээ тогтоогоо үгүй тунхсан шинжтэй буюу нэг удаагийн хэрэгжүүлэх зал тусахгүй байх гэсэн шаардлагуудыг тус тус зөрчсөн байна. Иймд Монгол улсын үндсэн хуулийн 33-р зүйлийн 1-р хэсгийн 1-р залт, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12-р зүйлийн 8-р хэсгийг тус тус үндэслэн Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль бүхэлд нь хориг тавьж байна. Энэхүү хоригийг зохих хууль зүйн дагуу хэлцэж өгнө. Анхаарал хандуулсанд баярлалаа. Одоо төрийн байгуул